Hero Entertainment Studio-г Баян Хонгор аймагт Монгол Ардын намаас нэр дэвшүүлж элдв учрын талаар хармуу мэдээлэл агуулсан мэдээ нэвтрүүлэг бэлдэж байна гэх нэр дэвшүүлж элдв учрын омлоор шалгаж байна гэж мөрдөн байцагч хошууч солонгогч хэлжээ. Тэрээр студийн цохирол Баатрийг дуудаж уулзаад ганцаарчилсан уулзъя Баян гол дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэст ир гэжээ. Ингээд өөрийн 4 цагт Баатар цагдаад мэдээлэл өгөхөөр яваад утас нь холбогдохгүй ор сургаггүй алга болжээ. Студийн ажилчид мөрдөн байцаг солонго руу залгахад цагдаа дээр ирээгүй гэдэг тайлбарыг Хашаа солонго. Тийм бай. Аа би хэрэг сэрж байна. За. Аа өчтөр орой өчтөр гэж одоо өнөө үүрээр Баатар найруулагч маа өөртөө ч нээрээд үүрийн 4 цагт өөртөө ч нөгөө өрөө мөрөө гэж асуугаа гараа явсан. Тэрнээс хойш сураг байдгүй. За. Тан дээр одоо ч байцалт өгнө гэж явсан. Юу болсон юм бол? Манай тэр ирнэ гэж 19 сар ирээгүй шүү дээ. Уг нь өөрөө өцөлтөр гарахта өөрлөвч яриад гарсан да. Яг уу яриад гарсан. А гэхдээ манай тэр 19 сар ирээгүй шүү дээ наа чи. Одоо тэгээ утас нь холбогдохгүй гэдэг энэ одоо ямар утастай юм болоо? Та өөрөө хэн гэдэг хүн бэлээ? Мөнхчр гэдэг. Ямар ажил хийдэг хэн гэдэг хүн бэ? Мөнхчр гэдэг хүн байна. Юу хийдэг хүн? Найруулагч. 19 сар манай ажилтнаар ирж уулзах таза одоо. Орох гээд юмгууд хамгаалалттай та нарыг асуудлаа шийд ирж ганцаарч уулзсан. Тэгээд гараа явсан. Тэгээд тэрнээс хойш байхгүй. Хамгаалалтаа одоо хүртэл буулгаагүй байна. Одоо худлааг бол очиод харж болно. Ээлжийн солигдоол 2-3 цагтаа ингээд зогсож байна. За өчтөр оройн 8 цагт очисон цагдаа нар одоо ч тус студийн байрыг хамгаалалтанд авсан хിവэр байгаа талаар студийн ажилтнууд хэлж байна. Тэднийг дотогш оруулахгүй байгаа учраас тэд ажиллаа хийж чадахгүй байна. Нийт 10 гаруй нэр дэвшигч нам эвсэл тус студийн сонгуулийн сурталчилгааны материалаа хийлгэж байгаач одоо болтол авч чадаагүй сонгуулийн сурталчилгаагаа хийх боломжгүй болчиход байгаа юм байна. Энэ нэр дэвшигчийн эрхийг зөрчиж байгаа ноцтой үйлдэл гэдгийг тус студиэр сонгуулийн сурталчилгаагаа хийлгэж байгаа Баян зүрх дүүргийн 54-р төрөлд тусгаар тогтнол ив нэгдэл эвслээс нэр дэвшигч чулан бат хэлж байна. Уудын сурчлагаа саад учруулж хамгийн гол 3 өдрийн хугацаанд бүх сурчлагааг зогсоож байна. Би өнөөдөр өглөө бас уулзалтаа байсан. Бичиг баримт энэ материал болж авахын тулд явсаар байгаад өдрийн хагасыг барлаа. Одоо би үдээс хойш телевизүүдээр хийх ёстой байсан миний ажлууд бүгд зогслоо, байхгүй болдог гэсэн. Энд нэг зүйлийг зориулж хэлэхэд бол эрэх баригч нар бол нэр дэвшигчийг бид нарыг бол бүх арга саамар зогсоох, саад учруулах ийм орлогуудыг удаа дараа хийж ирсэн. Хай байсан хөдөө орон нутагт буюу Баян Хонгор аймагт нэр дэвшиж байгаа элдв учрын гомлоор Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа студийг шалгаж бүснүүлж байгаа нь хэр шударга юм бэ? Тангараг өргөсөн төрийн цагдаа нарыг эрх мэдлэлтнүүд хөл гараа хийж энэ мэт уваагүй үйлдэл хийлгэж байгаа нь өнөөгийн нийгмийн үнэн төрхөө. Иймээс Гэр Entertainment студийнхэн хуулийн байгууллагад хандсан байна. Одоо гэрээтэй ажиллаж байгаа нэг төвшигчдээс хөлцөл өчмөр байна. Яагаад гэвэл энэ одоо биднээс шалтгаалаагүй юм одоо нөхцөл байдал үүслээ. Тийм учраас гэрээт ажиллаж байгаа манай нэг төвшигчд маань зөвөр ойлгож энээс гарах гар цохирлыг одоо тэр 9-р тойрогт Баян Хонгор аймгийн 9-р тойрогт нэр дэвшиж байгаа элдв учраас нэхэмжлэрээ. Эн дээр биднээс ямар ч юу байхгүй шүү, холбоо сүлбээ байхгүй шүү. Биднээс ямар ч шалтгаан байх гараагүй шүү гэдгийг л хэлж хөлцөл өчмөр байна. Мэдээж тодорхой шалгуулна. Тийм, угаасаа энэ бид нар бол шалгуулна шүү. Яаж ч бас одоо бид нар одоо шүүхийн байгууллагад хандах цаа өргөдлөө өгсөн байгаа. Hero Entertainment студийн байрыг одоогоор цагдаагийн байгууллагын ажилтнууд ээлж гилжээр зогсож хамгаалтанд авсан хിവэр байна. Хамгийн гол асуудал нь тус студийн захирал Баатар одоо болтол ор сөрөггүй алга болсон хിവэр байна. За түүнийг ар гэрийнхэн ажилчтд нь хайсар байна.